гэхээр ер нь актимийн хэмжээнд одоо манай судлаачдын гаргаад батлуулсан 100 орчим технологи. Тэгэхээр энэ 100 орчим технологи бол харамсалтай нь аль ч үйлдвэрлэл болоогүй. Одоо ганцхан одоо сая 2 хилдэг бол үйлдвэрлэл болох замд орсон. Бус л одоо 100 орчим нь бол ингээл байж байгаа. Тэгэхээр энэнийг болвол бизнесийн салбарын танилцуулаад энүүгээр бүтээгдэхүүн болох хэсэг нь одоо тодруулаад ингээд явах юм бол энэ дотроос бас айгүй юмнууд бол гарах найдвар байдаг.